Эй, сайн уу манайхаа. За, Улаанбаатар хот орсоо. Бордох доор жаал жуул ийм барилгын материал авлаа. За, мэдээж Улаанбаатар маань түгжрэл ихтэй, зам харгуй нь бас явхад чанга хэвээрээ л байна. За, тэгээд Нарантуул хот орж жоохон малгай сонирхлоо. Жанжин малгай. За, мөн ноёны малгай, ардын малгай гэх зэрэг малгай сонирхлоо. За, энэ эгч дээр бас малгайнууд их гоё гоё малгайнууд их байлаа шүү. За, тэгээд Нарантуулаас бас зүлэг мүлэг янз янзын бас худалдаж аваад гэр бүл хүүхдийн зуслан дээр одоо бүтээн байгууллагын ажилдаа бэлдэж бас нэлээн сайхан материал цуглуулж авлаа. Гол юм бол материал. Материал бэлэн байвал, тийм ээ. За, барилгын ажил, янз бүрийн одоо бүтээн байгууллагын ажил маань явна. Түүнээс материалгүй мянга одоо юм хийх гээд бүтэхгүй. Тэгэхдээ дандаа шинэ юмаар юм хийнэ гэвэл бас маш үнэтэй тусах учраас бас хольж бүлээд хийнэ. За, шинэ юмаараа ч хийнэ. За, тэгээ сониос ийм хөөрхөн бас гурван дугуйтаар сонирхож явлаа. Ёстой хөөрхөн ийш тийшээ явж байхад маш их ажил амжуулдаг. Тэгээд цэнэгэлчихдэг гэж байна манайхаан. Цэнэглэнгуутаа бараг 7 хоног унаа явцдаг гэж шүү. Энэ ёстой хөөрхөн санагдсан. За, тэгээ бас портертой мэдээж дугуй муугаа аваад нэлээ ажил амжуулаад буцлаа.